Сайн байцгаана уу? Шинэ Монгол Харанбуй хуучин сургуулийн бүжгийн багш Баттүвшин байна. Миний би 2018 оноос хойш Шинэ Монгол Харанбуй хуучин сургуулийн бүжгийн дугуйлан хичээллүүлж байгаа. За, энэхүү бүжгийн дугуйлан маань явснаар хүүхдүүд маань гоо сайхны мэдлэгтэй болж бие авч явах соёлтой, урлагийн мэдрэмжтэй болох маш давуу талууд бий болдог. Бүжгийн дугуйлан маань бага, дунд, ахлах гэсэн гурван хэсэгт хуваагддаг. Бага ангийн хүүхдүүдийн хувьд бол хүүхдүүдийг багаас нь уян хатан, үсрэлттэй, эргэлттэй, техниктэй болох талаас нь зааж хичээллүүлдгээрээ маш дөхөм байдаг. Цэнгээл бүжиг, Монгол бүжиг гэсэн хувь төрлөөр хичээллэдэг байгаа. За, дунд ангийн хувьд болохоор хүүхдүүдийг арай илүү хүчтэй, дайчин, эрэмгий, зоригтой болох талаас бүжгийг ордог байгаа. Дунд ангийн хүүхдүүд маань өөрсдийн сонирхлын дагуу бас бүжгээ ч сурдаг байгаа. За, ахлах ангийн хүүхдүүд маань чөлөөт бүжиг, Монгол бүжиг, орчин үеийн бүжиг, цэнгээл бүжиг гээд маш олон төрлийг сурдаг. А хүүхдүүд маань эдгээр бүжгүүдийг сурснаар бага ангидаа ч, дунд ангидаа, ахлах ангидаа алинд нь ч тэмцээн олдонд орсон нээлттэй байдаг шүү. Ингээд хүүхдүүд та бүхнийг бүжгийн дугуйлантай идэвхтэй зүтгэлтэй оролцохыг багш нь уриалж байна. Бүжгийн урлагаар хичээлж, бие сэтгэл оюунаа хөгжүүлцгээе.